Сонсогч үзэгч та бүхэндээ энэхүү подкаст хүрж байгаа өдрийн мэндийг хүргэе. Зан дэмчийн подкастынхаа анхны дугаараар та бүхэнтэйгээ уулзж байгаадаа маш их баяртай байна. За энэ подкаст маань хүмүүсийнхээ эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, өөрийнхөө эрүүл мэндэд тавих анхаарал хадамжаа нэмэгдүүлэх, мөн гэр бүлийнхнийхээ эрүүл мэндэд анхаарах тэр энгийн жижиг үйлдэлүүдийг хийж болох юм бэ гэсэн чиглэлээр анагаах ухааны салбарт салбар салбарын мэрэгчлэн эмч нар эрүүл амьдралыг эрхэмлэгч хүмүүс мөн одоо тасгал хөдөлгөөн хийдэг тийм ээ зөв хоолтыг дэмждэг ийм олон сонирхолтой хүмүүстэйгээ та бүхнийг уулзуулахаар зорж байгаа юм аа. За тэгээд энэхүү подкастын маань өөрөө мөрөөдлийн амьдралыг тань бүтээх эрч хүчийг эрүүл зөв дадлаар дамжуулан танд бэлгэлнэ гэсэн энэ урайндаар бид нар ярилцах юм аа. За ингээд подкастын маань хамгийн анхны эрхэм хүндтэй зочноор Монгол улсын төрийн сойрхол химийн ухааны доктор бид профессор Алма докторыг орж байна. За ингээд өнөөдөр миний урилгыг хүлээж авч подкастт маань оролцож байгаа танд маш их баярлалаа. Тэгээд та манай үзэгч сонсогчд маань өөрийгөө танилцуулаад хоёлаа ярилцлага эхлэх үү. За энэ сайхан ураатай подкастны анхны зочноор оролцсонд баярлж байна. Тэгэхээр би бол биологийн идэвхтэй бодисын үйлдвэрлэлийн инженер технологи гэдэг мэргэжлэр 1975 онд Москвагийн одооны нэрээр Москвагийн биотехнологийн их сургуулийг төгссөн. Тэгээд 75 онд төгснөөсөө хойш үндсэндээ өөрийнхөө энэ мэргэжлэр 40 жил ажиллаж байна да. Тэр 1975 онд бас биотехнологи гэж бас яригдаагүй дөнгөж цуглацж ирсэн үе баха. Миний хувьд бол нөгөө багасаа эмч болох мөрөөдөлтэй байсан. Тэгээ нэгдүгээр сургууль бас гайгүй төгсөөд хоёр сонгох болцоотой байсан болохоор гадаадад анагаах ухааны дээд сургуульд явъя гэж хүсэлтэд хэлсэн чинь энэ жил гадаадад хойр байхгүй надад хэлсэн. Тэгээд энэ ямар одоо анагаахад ойролцоо мэргэжлүүд юу байна гэдэг яасан чинь энэ биологийн бодисын үйлдвэрлэлийн инженер технологи гэдэг нь тухайн үеийн нөгөө морфокомбинатаас гарч байгаа дайвар бүтээгдэхүүнүүдээс одоо нойр булчирхайн чихрийн шижингийн эсрэг инсулин тэгэл цус орлуулах бэлтгэлүүд панкреатин юу ахаа өхрийн нойр булчирхаагаар тэгээд нөгөө эргэтэн бэлтгэлүүд илгнээс илгэний бэлтгэлч гэдэг юм уу зүснөөс авлах хоолч гэдэг юм уу энэ бэлтгэлүүдийг үйлдвэрлэх инженер технологи болно гэдэг нь таалагдаад энэ мэргэжлийг сонгосон. Тэгээд би бол харин их зөв сонголт хийсэн гэж бодож баярлж явдаг. Анд маш ойрхон бараг л миний нөгөө эмч болно гэсэн мөрөөдөл бол нөгөө талаас л биелж байгаа гэж хэлж болохоор. Тэгэхээр сүүлийн үед бол хүмүүсийн бас энэ эрүүл мэндэд тавих анхаарал нэмэгдэж байгаа. Хоод хондонд айл болох одоо зөв хоод хүнсийг сонгох юмсан миний бие ямар одоо шин тэжээлийн байж дутагдж байгаа энийг бас нөхөх юмсан гэсэн юм олон янзын зорилгоор хүмүүс хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүдийг маш хэрэгжиж байна тий. Тэгэхээр энэ тал дээр одоо бид нар ихэвчлэн гадны янз бүрийн орны бүтээгдэхүүнүүд хэрэглээд ах шиг байдгийн. Тэгэхээр энэ донд одоо та мэргэжлийн хүний хувьд бидний хийсэн Монгол хүний одоо уур ухаанаар тий оюуны чадвараар бүтсэн нэг ийм бүтээгдэхүүнүүд байдгийн шүү гэдэг хэлбэл ер нь хэр олон байд юм бол та тэгээ бас их сонирхолтой өрнөлөө сайтай заримаас нь бас дурдж өгөөч. Тэгэхээр яг миний ажиллаж ирсэн бидний шинжилгээ үйлдвэрлэлийн МОН энзим гэдэг маань яг махкомбинатад хаягдчихсэн дайвар бүтээгдэхүүнийг боловсруулад хүний эрүүл мэндэд хэрэгтэй бүтээгдэхүүн хийх чиглэлээр эрдэм шинжилгээ судалгааны ажил хийгээд тэр 1980-ад оны үед хамгийн одоо өндөрлөгтөө хүрж исэн үе байсан дээлх үрдүнгийнхээ. Тэгээд тэр үед бол малын нойр булчирхаанаас ялангуяа нөгөө манай мал нялганд ордог малын 80 гаруй хувь нь бог мал байдаг болохоор хонь ямааны нойр булчирхаанаас уурга задлахч фермент панкреатин маягийн бэлтгэл хийх сэдвээр анх бид нэр судалгаагаа эхлүүлж ирсэн. Тэгэхээр дэлхийд дахинд бол яг нойр булчирхайгаар өхрийн гахаан нойр булчирхайг энэ зорилтоор ашигладаг байсан. Тэгэхээр бидний хувьд бол бог малын булчирхаанаас уурга задлагч фермент панкреатин гэдэг оноос нэртэй хемотрипсин, трипсин гэдэг хоёр уурга задлагч ферментийн холимог бэлтгэлийг
судалж туршилтын үйлдвэрлэл явуулаад клиник нэвтрүүлж ирсэн. Тэр үедээ бол үнэхээр их сайхан ажил явуулж ирсэн. Одоо тэр үеийн бас салбар хоорондын уялдаа холбоо маш сайн байсан санагдтыг. Би ер нь их азтай үед одоо эд өрнөн ажиллаж өнгөрсөн юм байна гэж одоо иргэд дурсахад сайхан байдаг. Манай яамны сайд бол нөгөө алдартай хөдөлмөрийн баатар Паунгийн Дандан гэж хүн байсан. Тэгэхээр асуудлыг танилцуулахаар эхнээс нь аваад дуустал нь одоо бүтээгдэхүүний одоо үйлдвэрлэх боловсон хүчнийг бэлдэх, хоногдох өрөнд технологийн авах, чанарын судалгаа хийх, экспортод гарах тэр бүх төвшөнд дэмжиж чаддаг тийм мундаг сайд нартай ажиллаж ирсэн. Дамдын сайд байна, орлогч сайд, Дамдын сүрэн сайд маань бас байна. Монголын сүү судлалын салбарын хамгийн том эрдэмтэн маш мундаг. Бид нар бас сургуульд бас хүнс бие технологийн сургуульд хамт ажиллаж ирсэн. Тэгэхээр нойр булчирхаанаас уурга задлагч фермент гаргаж авахаар уурга задлагч фермент гэдэг маань тэгэл ер нь хүний одоо хоол боловсруулалт, эрүүл муудах гэдэг маань хоол боловсруулалт муудахаас эхэлж байгаа шүү дээ. Хүн хэрвээ идэж уусан зүйлээ бүрэн задлж чадаад шинэ хичээлээ 100% авччихвэл илүү жинч байхгүй, дутагдaltaй зүйлч байхгүй, элдв өвчнөд өртөхгүй сайхан л байж байгаа шүү дээ. Тэгэхээр уурга задлагч фермент бол зөвхөн хоол идэж уусан махс уу өндөг гэдэг энэ уурга задлаад идэг юм биш. Бас үргэлжлэлийн эсрэг бүлгийн нэг болж явдаг. Одоо үргэлжлэлийн эсрэг нэгдүгээр бүлэг гэх юм бол бид нар мэднэ стероидын бүлэг тийм ээ. Гормоны преднизолон төрөл одоо дексаметазон бол хоёр дахь бүлэг нь бол аспирин, гурав дахь бүлэг нь бол ферментүүд гэж байдаг. Тэр ферментүүд үргэлжлэлийн эсрэг үйлчлэлтэй энэ 3 дахь бүлэгт ордог гэдэг бол нэлээд бүдэг ойлголттой хүмүүс эмчнэрийн дунд бол байдаг. Тэгэхээр энэ ферментийг үйлдвэрлэлд нэвтрүүлээд эмчилгээнд нэвтрүүлэхэд бол манай бүх салбар маш гоё ажиллаж ирсэн. Одоо панкреасны клиникийн өмнөх туршилтыг Монголд бас тэр болгон хийх боломжгүй байсан зүйлийг 23 үзүүлэлтээр тухайн үеийн зүйлд холбоот цусын ангаах ухааны зориултын фермент антибиотикийн эрдэм шинжилгээний институт гэж байсан. Виничаф гэдэг Ленинградд байдаг. Тэр институтэд 23 үзүүлэлтээр одоо уурга задлагч ферментийн цус шингэлэх үйл ажиллагаа тэгэл босоод одоо эдбэрийн зүрийг задлах месцлийн практик төрөлдөх уушгийг цэвэрлэх гэх мэтлэнгээр 23 үзүүлэлтээр клиникийн өмнөх туршилтын тэр зүйл подот усын тэр институтэд хийгээд дараа нь бас экспортод гарах зорилготой байсан. Тэгэл нөгөө 90 он болол задрал явуулснаас хойш тэгсээ замхарсан. Тэр үедээ бол уурга задлагч ферментийг гаргаж авсны дараа 85 оноос эхлээл Армяны газар хөдлөлтөд засгийн газрын тусламжаар Афганистанд бас засгийн газар улаан заалмайн тусламжаар тэгэл Оросд ИФУд болсон Сталинскд болсон газар хөдлөлтөнд төмөр замын аваар тэр Монголын засгийн газар улаан заалмайныг тусламжаас панкреасны фермент нэлээд хөгжиж ирсэн. Тэр хийсэн ажлаа батгад бол яг Монголд анх удаа ферментийн бэлтгэлийг тарилгын инъекцийн тарилгын хэлбэрээр гаргаж авч ирсэн. Тэгээд чанарын шуналтын нь болохоор зэрэг бас манай яамны бодлогоор Югославийн Галеника институт гэж айгүй том институт гэдэг. Шуналтын тэнцээ Америкийн нэгдсэн улсын нөгөө фармакопийн аргаар ферментийн аргуудаа шалгах сургалтанд бас тавлаа явж суралцж байлаа. Их сайхан өрнөө ажлуудыг хийж ирсэн. Тэгээд тухайн үед бас эдийн засгийн харилцаа тусах зүйлийн гишүүн орнууд гэж байж хаад манай Монгол орн Мон энзим компани маань нэвтрүүлэгт нэрвэжсэн. Уурга задлагч фермент хээлийн үйлцээр бусад орныг хангах юм үүрэг хүлээж ирсэн гэдэг. Их мэтлэн ирэх сайхан ажлууд өрнөжсэн. Тэр сая таны ярин дундаас энэ хоолндны талаар тас гой сэдвийг хүндэлд манай Монголын уламж санааханд юу ч үздэг гэхээр ерөөсө
хүчин бүхний их бол холоодноос үүсэлтэй гэж үздэг. Тэ хүний ингээ хоолнд зөв шингээд хоолнд сайн шингээд энэ холоодны хоол боловсруулах чадвар сайн байх юм бол тэр хоолнд нь дагуулж байгаа шимт хэмжээний бодисууд цаашгаа одоо нарийн дэцтэй өөр ингээд энэ хоол боловсруулах замаар шимэгдээ цуснд шимт хэмжээний бодисууд очоод тэгээд энэ цусаар биеийн бүх эд хэсэг тэр бодисууд хүрээд бидний бие махбод бүлдээ одоо үйл ажиллагаа хэвийн сайн явуулнаа гэж ингэж үздэг. Тэгэхээр яалтчгүй одоо тэр хоолны шингэлдэд нөлөөлдөг тэр ферментүүд маш их чухал юм хүчин зүйлүүд. Бид нар чи одоо хими хичээлдээ дунд сургалт үзчихлээ шүү дээ, тий? Ямар нэг хими оруулын явагдаад тэрийг хорцсодог лисатрууд гэж одоо хими нэршлэр нь хэлдэг, тий? Тэгэхээр яг л тэр шиг бидний тэр хоолны шингээдэг био хорцсгоороо гэж одоо бас нэг нэрлж болох юм да, тий? Хийгдэд ингэ явж байгааг сонсоход бол маш их сайхан байна. Тэгээд энэ салбар хоорондын уялдаа холбоо гэдэг нэрэл маш их чухал байгаад байна, тий. Заримдаа бас ингээд нөгөө энэ эрдэм шинжилгээ судалгаа талд ажиллаж байгаа хүмүүс маань ингээд маш нарийн түвшний судалгаа шинжилгээний үр дүнг гаргаж ирээд гоё юм нээлтийг тий хооцсуудыг хийгээд байдаг. Гэтэл тэр нь ингээд одоо судалгааны нэг хэдэн удаас тайлан болоод нэг газар хадгалагдчихдаг. Нөгөө талдаа үйлдвэрлээд байгаа жинхэнэ одоо биднийг нөгөө хоол хүнсээр тий хэрэгтэй янз бүрийн зүйлсүүдээр хангаад байгаа үйлдвэрлэгч байгууллагууд компаниуд маань яг юу хийх вэ? Яаж одоо нэгнээсээ өрсөлдөх вэ? Хүмүүсийн хэрэгцээ шаардлагад нийцсэн бүтээгдэхүүнийг гаргах вэ гэхээр мэдээж хэрэг одоо байгууллага болгон тийм судалгаа шинжилгээний хангалттай том баг эсвэл нь тэр одоо шинжилгээ хийх лаборатори тиймэрхүү зүйлсүүд бол мэдээж одоо байгууллага болгонд байхгүй тий. Тэгэхээр ялцчгүй судалгаатай байж ижил юм хөгждөг. Учираас энэ эрдэмтдийнхээ бүтээлийг ямар нэгэн бүтээгдэхүүн болгоод гаргана гэдэг бол маш их чухал юм гэж ингэж ойлгоод байдیں۔ Тэгээ сүүлийн үед бол энэ хэрэгцээ шаардлагыг сайн ойлгоод инновац гэдэг зүйл аюул яригдж байна тий. Тэгээд инновацийн олон бүтээгдэхүүнүүд төрөөд эрдэмтдийн, судлаачдын тийм ээ багш нарын хийж байгаа энэ судалгааны ажлууд нэг юм бүтээгдэхүүн болж хүнд хүрч байгаа юм бол би маш баяртай байдгийн. Тэгээд энэ одоо хүнсний нэмэлт бүтээгдэхүүн бол өөрөө маш том сэдв. Тэгээд надаас ч гэсэн хүмүүс их асуудаг. За би нэг одоо ийм бүтээгдэхүүн хэрэглэх гэдэг нь энэ сайн уу, муу юу, энэ ерөн зөв үү, буруу юу гэл ерөөхдөө асуудаг. Тэгээд бид нар ч одоо бас нөгөө далайд гарцгүй юм аруу учраас омегагийн дутагдал өөр нэлээд байдаг. Тэгээд тийм учраас омегаг хэрэглэдэггүй хүн гэж баг юм байхгүй байгаа шиг байна тий. Тэгэхээр та энэ ямар төрлийн омега хүн ер нь хэрэглүүл зүгээр гэдгийг тэр олон янзын омега дундаас юугаар нь одоо тэр чанартай сайн таны хэрэгцээг хангана гэж хүмүүс маань сонгож болох бай. Тань тал дээр нэг зөвлөгөө өгөөч. Тэр омега 3 гэдэг маань нөгөө үл хансан тосны хүчилийн бэлтгэл. Тэрэн дотроо нөгөө хоёрчийн холбоо, нүс зүрхчийн хадмууд нь хоёрчийн холбоогоор холбогдсон. Тэр нь 3-аас дээш одоо доотой байдаг. Омега 3 эйкосапентаены хүчил, докосагексаены хүчил гэдэг үндсэн хоёр хүчлийг хилдэг. Тэр эйкосапентаены хүчил бол ер нь өргөсний эсрэг гэдэг талаараа илүү яригддаг. Докосагексаены хүчил нь гэхээр тархины үйл ажиллагаа, богино хугацааны ой санамж гэж их яригддаг. Тархины эдисийн жингийн 8% бүртгүүлдэг гэдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ эйкосапентаен, докосагексаен гэсэн хоёр төрлийн амийн хүчлүүд бол нөгөө салмон гэдэг улаан тэр яргаа загас, хулт загас гэх хоёр янзаар хэлээд байгаа шүү. Тэр загасны тосонд их хэмжээгээр байдаг. Тэгвэл бас сонирхолтой нь бол миний нөгөө ажиллаж исэн хүнс био технологийн сургуульд маань Монголын сүү судлаач махсны салбарын хамгийн том эрдэмтэд, Монголын том эрдэмтэд ажилладаг. Манай бас зөвхөн докторийн судалгаагаар бол хоньны маханд, Монгол хоньны маханд өөр хаанч одоо хоньны маханд тийм байдаггүй, омега 3 бас байдаг. Тэрнийг бол бас амбаг докторийн удирж исэн судалгаагаар ч гэсэн харагдчихсэн. Бас саяхан бас нөгөө Кремлийн эмч байсан Лувсангаан тухай хуучин бичсэн юм би олж уншсан чинь хоньны мах чинь шинэ дээрээ ангаах үйлчлэл нь илүү сайн байдаг гэж. Тэгэхээр шинэ үе дээрээ бас тэр
омега 3-ын хэмжээ илүү байдаг байж болох юм тийм ээ. Тэгэхээр ямар ч гэсэн хүн нөгөө тэр үргэлжлэлийн эсрэг тархины үйл ажиллагаанд зайлшгүй хэрэгцээтэй омега 3-ыг байнга хэрэглэж явах шаардлагатай гэж үздэг. Тэгэхээр мэдрэлийн эсийн маань эсийн ер нь мембран бүхүүлийн бүтц маань үндсэндээ омега 3 байж байгаа шүү дээ. Тэгэхээр омега 3-ыг хэрэглэснээрээ бидний эд эс маань бүрэн бүтэн бүрхүүлтэй байна гэдэг маань бид өвдөхгүй, энэ хорт утаа янз бүрийн хортой бодит автагдахгүй, зүрх судасны өвчин хүрэхгүй, тийм ээ, судасны хатуурал байхгүй. За тэгээд сүүлийн үед бас энэ миний одоо ажиллаж байгаа Unicity компани бол нөгөө Америкийн эмчнэрийн лавлах номонд орсон хэдэн бүтээгдэхүүнүүд хийдэг. Тэднэрийн одоо клиник эмнэлэг зүйн судалгаагаар 85-аас дээш настай одоо зөнөглсөн Альцгеймер, Паркинсон, деменц гэдэг тэнэгрэл ийм зөнөгрөл тэнэгрэл өвчтөй 85-аас дээш насны хүмүүс дээр эмнэлэг зүйн судалгаа хийхэд омега 3 бол маш хүр дүнтэй юм байна. Бүр үргэлжлэлийн эсрэг үйлчлэл нь 10 дахин их байдаг нь омега 3-аас ялгардаг тэр аспирин тэрдэг медиатор бодис нь болохоор зэрэг омега 3-тай маш их байт юм байна. Тэгэхээр үргэлжлэх дардаг. Нөгөө эрүүл өрөвсөл гэж ярьдаг. Хүн чинь анх ингээд нэг жоохон юм өвдөх гээд өрөвсөл явагдаж яхад бушуухан шиг юм уучдаг. Тэгээ юм онгод архаг хэлбэрчилждэг гэж үзээд идэх тийм ээ. Тэгэхээр тэр эрүүл өрөвсөлтэй байх үед нь тэр шинж тэмдгийн дараад хажуугаар нь энэ дутагдж байгаа омега 3 D3 юу гэдэг нь дутагдaltaй юмнуудаа нөхчилж хүн эрүүл орчинд одоо ерөнхийдөө бол одоо энэ орчин үеийн онцлогооны тоног төхөөрөмж, арга барил, шинжилгээний арга барил, технологийн хөгжсөн үед бол орчин үеийн онцлогоог хийлгээд шин тэжээлийн дутагдлаа бас мэдээд тийм ээ одоо боломжтой болчихлоо шүү дээ. Одоо дээр үед бол ганцхан тархины зүрхний бичлэг хийдэг байсан бол бидний эдис болгон тодорхой давтамжтай цахилгаан сорон зүүн үйлдэлтэй байгаа. Тэгэхээр тэр үйлдэлээр хүний эдисийн бодисын солилцоо ямар төвшөнд явагдаж байна. Хэвийн одоо эрүүл нойр булчирхай ийм давтамжтай цахилгаан сорон зүүн үйлдэлтэй байх ёстой байхад таных яатсан байна уу гэдгийг мэдэх боломжтой болсон. Тэгэхээр тэрнийг үзсний үндсэн дээр энэ дутагдаад байгаа юмудаа нөхч явах хэрэгтэй. Тэгэхээр эргээд омега 3-ын тухай ярихад бол энэ зүрх судасны өвчин дэлхийд даяараа Монголд номер 1 одоо өвчлөл үхлийн шалтгаан болчиход байна шүү дээ. Тэгэхээр тэр цусны бүлэгнэлт үүсэх, харвалт, инсульт, инфаркт болохоос сэргийлдэг. Тэгээ судасны уян хатан чанар гэдэг маань нөгөө склероз, мартамхай, санамхай болох зөнөгөл тэнгэрхээс хамгаална. Тэгээд дуртаг сайжруулна, ясны сэрэгжилтийг бас нөлөөлнө тий. Ясны бэхжилт, ясны шинэ үүсэлт тэрд бас нөлөөлнө. Ой санамжийг сайжруулна. Ялангуяа өр хөгжлийн ой санамж хүүхэд төрөөд ухаан сэргэлэн байна гэдэг маань доктор эрдэмтэн хүний хүүхэд ухаантай байгаад ажилчин хүний хүүхэд илүү сул байдаг гэсэн тийм биш тийм ээ. Тэр тухайн жирэмсэн байх үедээ ээж омега 3 хэр зэрэг нөхчээсэн бэ гэдгээс шалтгаалдаг. Тийм учраас Америкийн нэгдсэн улсад бол жирэмсний үед бол ялангуяа сүүлийн 3 сард бол уургийн уурах тархины хөгжил маш эрчимтэй явагддаг учраас омега 3-ыг 400 мг-аас доошгүй зайлшгүй гэдэг зөвлөмж өгдөг. Тэгээ ерөн зүгээр энэ ауто иммун гэдэг одоо аутизм гэж яриад байгаа тийм тэр чинь бол бас их шимтэй жилийн дутагдал омега 3-ын дутагдaltaй бас холбогдоод явчихдаг. Өргөдөлт нөлөөлнө, нүдний хараанд нөлөөлнө. Омега 3 бол одоо ангаах ухааны ач холбогдол нь үнэхээр их. Ялангуяа хорт хавдрын төрлүүдэд бас бүдүүн гэсний хавдар, төрөө булчирхайн хавдар, бүхний хавдар гэл Монголд илбэг байгаа. Энэ нөгөө омега 3-ын дутагдaltaй холбоотой байж магадгүй энэ хавдрын эсэлт их байгаа энэ салбаруудад бол илүү төлхөө хэрэглэх хэрэгтэй гэдэг. Тэгээд ялангуяа одоо энэ ковидын дараа хүмүүсийн бас нэг хэлдэг зойр бол томхоо болоод байна гэдэг зүйлийг яриад байгаа шүү дээ. Тэгээд энэ бол их залуучууд энэ залуу хүмүүс ч хүртэл ерөөсөө би энэ ковидын дараа миний
ой тогтоолт их муудчлаа. Юм амархан мартаад байна. Тэгээ залуу хүмүүс хүртэл хилээд авахгүй. Тэгэхээр энэ дээр бол яалтчгүй одоо нэгдүгээрт бол амиагог хэрэглэх хэрэгтэй гэдгийг одоо альва доктор маань сая нэлийн үндэстэйгээр их гоё тайлбарж өглөө. Тэрхний үйл ажиллагаа мартамхай болоод идэхт маань нөгөө таны лекц өгдөг штеп тарих гидсний холбоо гэж. Хүний одоо амнаас аанус хүртэл эзсэнд бол мэдрэлийн эсүүд ажилтдаг 100 сая гаруй тийм ээ. Тэгээд тэр эсүүд маань яаж эрүүл байдгийг цуснд эргэлдээд байгаа хүний биед байгаа хортой бодисууд мэдрэлийн эсийг хордуулахгүй яаж мэдрэлийг эрүүл байлгаад байдгийг гэдэг бол цус тархины хоригоос хамаардаг. Тэгэхээр цус тархины хориг хувьд гематоэнцефалитский барьер гэдэг тийм blood and brain barrier гэдэг англиар хэлээд байдаг. Тэрнийг маань нөгөө ашигтай бактериуд үүсгэдэг. Тэгэхээр пробиотик гэдэг маань миний зүгээр мэрэгжлийн үүднээс харж байхад бол 21-р зууны гол бүтээгдэхүүн бол энэ ашигтай бактериуд болоод байна шүү дээ. Тэгэхээр манайхан бол энийг бол маш сайн мэддэг байсан нөгөө гидс цайлгана гэж монголчуудын ярьдаг тийм ээ. Зуны 3 сард мал муулдаггүй. Миний ээж чинь 21 оны хүн байсан. Ээж минь ярьдагсан хүүхэд байхад ингээд сахалт айлаас борцны юм ахны өнөр шүлний өнөр өнөртөд салхиар ирэхэр зэрэг арааны шүлс асгардаг байсан гэж. Тэгж хүүхдийг махастал нь гадаан зөндөө малтай бас 300 гаруй малтай айл байсан юм билээ. Тэгж мах өгдөггүй. Сүү цагаан идэ айраг тараг хоормог эдэн гэдэг сүү цагаан идэгээр дархлаагаа маань сайжруулж ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр хүний ашигтай бактериуд тэр 500 гаруй төрлийн ашигтай бактериудыг бид нэр сүм бүтээгдэхүүнээс л авна шүү дээ. Тэг ялангуяа малын энэ нөгөө ёстой нөгөө өвсний соргог усны тунгалыг ууж одоо байгалийн шалгалтаар амьд явж идэг Монгол малын сүү цагаан идэ гэдэг бол гайхамшигтай шин тэжээл нь шал өөр байдаг. Манай сургуулийн эрдэмтний хийсэн судалгаагаар бол сүм бүтээгдэхүүнүүд, малын махан бүтээгдэхүүнүүд нь бол шин тэжээлийн бодисоор шал өөр байдаг. Тэжээвэр одоо фермерийн аж ахуйн малаас их өөр штэ. Тэгэхээр энэ сүм хүчлийн бактериуд дээр бол пробиотик тэдгэрийг тэжээдэг одоо пребиотик бол бас хүнд амиакагаас гадна бас гол хэрэглэл зохих бүтээгдэхүүн болж байгаа шүү дээ. Тэгээд бидний одоо уламжлалт энэ пробиотик хүнсэнд юу ордог гэхээр хамгийн гол том төлөөлөл бол хараг тэгээд айраг гэдэг нэг юм хоёр зүйл байгаа. За бас өвлийн цагт хоормог бид нэр хэрэглэж болно тий. Бид нар ч сүүгээ хөрүүлээд тэгээд хөрөнгө хийгээд нөгөө таргаа эсгэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хөрөнгө гэдэг зүйл чинь л ерөөсөө тэрчгээрээ дангаараа амьд бактери байж байгаа байхгүй юу. Тэгээд тэр амьд бактериар хөрөнгө хийгээд эсгэх үйл ажиллагаа явагдангууд тэр хүнсэнд пробиотикууд их агуулгадж байгаа. Өөрөөр хэлбэл хүний биед ашигтай тэр бактериуд ихээр агуулгадж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо бид нар цаг удирдалтаа ойлбуулад дулаан халуун үед бид нар таргаа илүү сайн хэрэглээд өвдгийн хүйтэн сэрүүн цагтаа хоромгоо илүү сайн хэрэглээд тэгээд айраг гарч байгаа үед тэр айраг хэрэглэнэ гэдэг бол үнэхээр одоо их чухал зүйл юм билээ. Тэгээд ялангуяа одоо бид нар ингээд дээр үед ингээд хөдөө очиход чинь тий бүр ингээд хөхөрийн айраг тий хөхөр дотор ингээд айргаа хийцэн. Тэгмүү тэр малын арьс хөхөр гэдэг чи өөрөө бас ингээд ашигтай бактерийг тодорхой хэмжээнд агуулад байна гэсэн бас тийм судалгаа байгаа юм билээ шүү дээ. Зүгээр нэг ингээд pure sound ч юм уу хийх айргийг хэсгэх тэр хөхөрөнд хийгээд хэсгэх хоёрт бол маш их ялгаа нэгж байгаа байхгүй юу. Тэнгүүд би бас нэг ийм зүйл сонсч байсан. Одоо хөдөө зарим айлууд угаалгын машин дотор хийгээд ингээд айргаа саамаа эргүүлээд айраг гаргачихж байна гэдэг. Тэгтэл чинь энэ хэрэг үнэхээр тэгдэг бол энэ аяг харамсалтай байгаа байхгүй юу тий. Жохон байх чи бид нар за одоо хажаалдаа орж нөгөө айргаа бүлнэ. За хүн болгон тэд бүлэн шүү гэж бүлчгээр нөгөө хүүхдүүдийг настай хүмүүс чинь шагнаадаг жижигхэн юм өгөл тий. Тэгэнгүүт нөгөө гоё юм авахтал арай нь хажаалдаач айргийг бүлж өгөл. Тэгээд яг тэр бүлж байгаа тэр айргийг хэсгэнэ гэдэг чинь үнэхээр тэр сааманд агуулгадж байгаа шин тэжээлийн байцыг тий яг тэр чигээр нь ингээд хадгалаад төшөө тэр эсэх процессыг илүү сайн явуулаад айраг болгох чинь гэдэг чинь өөр их л гайхалтай юм байна тий.
Тийм гайхалтай. Тэгэхээр бас мовын институт ажиллаж байхад бас ажиллаж исэн 90-ад оны үед нөгөө эрдэм шинжилгээний байгууллагуудад санхүү үйлчлэлт маш хэцүү байлаа шүү дээ. Сарын 12-13% хүүтэй зээл. Тэгээ тэр үед Нийслэлийн үндэсний байгууллагын нөгөө үйлдвэр хөгжлийн програмаар ядуурлыг бууруулах юм гэдэг юм хэрэгж яваа. 90 онд ч мод болсон. Тэгэхээр зэрэг бодсон чинь ерөөсөө гүний таам гэдэг юм толгойд орж ирээд төр хурхад чинь айргийн суулил гэж байсан шүү дээ. Тэр Сүрьетэд хүмүүсийг эмчилдэг. Тэгэхээр Индра багшийн хийсэн том судалгаан тэр байдаг. Тэр одоо судалгааг орчин үеийн төвшөнд хүлээн зөвшөөрөгдөхөөр хийгээд тэгээд жилийн 4 үйлрэлт одоо улирлын хязгаарлалт байхгүйгээр гүний самыг хүний эрүүл мэндэд хэрэгтэй бүтээгдэхүүн болгож хий гэдэг санаа төрөөд жижигхэн төсөл хүчээд нүгд өгсөн чинь дороо батлагдаад тэгээд хятад Солонгос Монголын эмэгтэйчүүд шинж тооны эмэгтэйчүүд ядуурлыг бууруулахад нөлөөлсөн гэсэн том сэдвийн дор хамтарч ажиллаа. Тэгээд бид нэр одоо гүний самыг хатаасан одоо сам хэлбэрээр гаргах туршилт шинжилгээ хийгээд тэгээд яг нөгөө иммунолог яг яагаад тэр сүрийг эмчлээд ийсэн хавдрын эсрэг ямар үйлчлэл байна уу эрүүл мэндэд юу ямар очлол холбогдолтой биохимийн одоо агуулмж нь бүтцэн юу болоод тийм эрүүл мэндэд сайн байна уу гэдгийг орчин үеийн түвшинд хийх зорилгоор Солонгос улсын нөгөө биологийн шинж тухайн биотехнологийн хүрээлэн гэж Тэжон хотод байдаг. Тэжон ч ерөөсөн нөгөө Солонгосын нөгөө Пак Жунхи ерөнхийлөгчийн Америкуудаас дайныхаа одоо нөхөн төлбөрт байгуулсан шинжилгээ ухааны одоо 70 гаруй эрдэм шинжилгээний хүрээлэн байдаг газар байгаа шүү дээ. Тэжон гэдэг тэр биотехнологийн хүрээлэнд хавдрын эсрэг үйлчлэл тэгэл интерферонууд хавдрын эсрэг дархлыг сайжруулах судалгааг нь тэнд хийгээд Бунданд байдаг Солонгосын Korea Food Research Institute гэж байдаг. Хүнсний эрдэм шинжилгээний институтад яг тэр биохимийн найрлагын судлалын жижигэн хөрхэн ажил хийсэн. Тэгээ энэ ажил маань айгүй маш их үр дүнтэй болсон. Тэрний үр дүнд яасан гэхээр гүний саам дотор бол тэр дархлааг сайжруулах интерлейкинүүд тэгээд интерферон Tumor necrosis factor гэдэг хавдрыг дарангуйлах хүчин зүйлтэй байдаг юм байна гэдгийг одоо тэгээд хавдрын эсийг дарангуйлах үйлчлэлүүдийн бол эсийн түвшинд судлах юм хөрхэн ажил хийгээд биохимийн шинжилгээгээр болохоор зэрэг гүний самд байгаа тэр тусны хүчлийн найрлагууд нь эрүүл мэндэд маш их ач холбогдолтой. Одоо бактерийн эсрэг, лаурины хүчил, мэрэгчлийн хүчил агуулдаг учраас гүний сам бактерийн эсрэг үйлчлэлтэй, өргөсний эсрэг үйлчлэлтэй. Тэгээд тосны хүчлүүдийн найрлага гэхэд Японуудын хийсэн судалгаач байдаг. Хүний арьсны тосны хүчил, гүний самны тосны хүчил хоёр маш ижлэх найрлагатай байд юм байна. Тэр бас арьсны эрүүл мэндэд маш чухал. Арьсны одоо хүн сам уугаад байгаа хүн, айрг уугаад байгаа хүн ингээл арьсны гэлчигээл жигтэйхэн гоё толгоор эрүүл арьстай болдог шүү дээ. Тэгэхээр тэр арьсны нөхөн төлжилт, арьсны янз бүрийн шарахыг хурдан идэх тийм найрлагатай. Тэгээ витамин С-ийн найрлагатай бас витамин юу манай хатаасан боловсруулсан технологид витамин С-ийн агуулмж алдагдаагүй. Тосруулан хатаах, хөлдөөж хатаах гэл хоёр янзын аргатай хаад бас зөв сонголтоо хийгээд тэгээд манад эмчнэр маань бас арьс гоо заслын эмч, утган жаргал эмч бас одоо долгор профессорын хамгийн мундаг шав байсан 2 дугаар эмнэлэгт ажиллаж исэн эмч маань арьсны эмгэг эмчилгэд судалгаа эмнэлзэн туршилтууд хийгээд одоо Илгэний гэд ярьдаг нөгөө бадамжуу доктор асан бас Алматид гүн доктор хамгаалж исэн. Тэр бидний бэлдэж өгсөн гүний самны дэжир Илгэний үйл ажиллагааг сайжруулахад гүний сам ямар үүрэгтэй юм бэ? БЦ вирусын одоо үед хэрэглэхэд ямар Илгэний өөхлөлт харгуйтлуулах үйл ажиллагаанд яаж нөлөөлж байгаа гэдэг нь бас судалсан. Нэг тийм жижигхэн богинохон хугацаанд нөхөд их үр дүнтэй тийм судалгаа хийж ирсэн. Тэгээ нөгөө талаас бас хамгийн гоё одоо баясгалтай
сэтгэл баясгах юм юу гэдэг вэ? Зэрэг нөгөө судалгаагаа хийгээд туршилтын үйлдвэр явуулаад үйлдвэрлээд гаргасан бүтээгдэхүүн маань хүмүүст яаж одоо үйлчлээд хүмүүсийн тэр эрүүлжиж байгаа тэр имийг эргээд сонсоход маш гоё байдаг. Дээрэс нь тэр ядуурлыг бууруулах хөтөлбөр гэдгээр тэр гүний саамыг одоо Төв аймгийн Сэргэлэн сумаас очиж одоо чандрын нутгалгүйгээр цуглуулж аваад тэгээд тээвэрч хөргөлтэй тээвэр хийгээд боловсруулад ингээд гаргахад нөгөө мэлчтэд маш хөгөөчтэй байсан. Нөгөө гүний саамаа тэр болгон айл чинь нэг уух айрг хийх хэмжээнд л байгаа л тэр нь хаагур яаж холдогддог байлаа 90-ад онд чинь. Тэгэхэд яг гэрийн гаднаас нь нөгөө чанарын газар дээр нь шалгаад, эсгэлэнгийн шалгаад чанарын шаардлага хангасан гүний саамыг цуглуулад бүтээгдэхүүн гаргаад тэгээд 9 сарын 1-ээс өмнө нөгөө малчтаа гүний саамных нь мөнгөнд төлдөг. Тэгэхээр зэрэг тэр 30-40 айл хамгийн доотлын айл нэг сая төгрөг, тэгээд дээдлийн айл тэр 90 онд ч 5 сая төгрөг гэл авах. Тэр малчтын баярлж байгаа тэр хүүхдүүдийнхээ сургуульж авах, ном сурах, бичиг хуц хонорыг авч байгаа тэр нөхцөлийн бүрдүүлэлт маш гоё сэтгэлийн баясгал ирчүүж авч ирсэн да. Сайхан ажил болсон. Тэгээ бас тэр Японуудын судалгаагаар арьсны тосны найрлага, гүний саамны тосны найрлага хоёр ижилхэн байдаг гэдгийг нөгөө Францын Кристиан Диорт ажиллаж исэн Мадам Латас гэдэг түүнийг урьж авчираад ерөн зүгээр ингэж юу хэлэхэд нөгөө бусад энэ хөгжсөн орнууд бол нарийн мэргэжлийн хүмүүсээ тэтгэврт гарахаар нөгөө сеньор экспертүүдийн ахмад мэргэжлүүдийн холбоонууд үүсгэсэн байдаг. Тэгэхээр Францаас бид нэр гоо сайхны салбараас Мадам Латас гэдэг Кристиан Диорын мундаг одоо технологич гэсэн хүнийг урьж авчираад гүний саамаар ингээд Мишель гоо сайхны тосны цомог үйлдвэрлэх ажил хийжсэн. Тэгэхээр тэр үед чинь зүгээр ерөн зүгээр Панквсины хайрцаг, гүний саамны шившиг хайрцаг бүгдийн дөрсөн хийдэг үйл шүү дээ. Панквсины хайрцаг гэдэг чинь Кирилл үсэх хамгийн гоё нь болгоор сэтгүүлээс нь тэндээс хайжлаад наагаад Панквсин гэл нөгөө заавар шошхон тэр хайрцагны загвар тэрийг гаргаад наагаад картон мордон дээр хийгээл тэгэл гаргаж ирсэн. Мишель тосон дээр бол бас нөгөө лого одоо морины тэр юу тэгэл тэр хайрцаг шошго мошго бүгдийг өөрснөө хийн штэ. Хэрэглэх заавар нь тэр. Тэгэхээр эрдэм шинжийн ажлууд бас үнэхээр гоё л доо. Нөгөө туршилт шинжилгээ хийгээд туршилтын үйлдвэрлэл явуулаад томоор үйлдвэрлээ. Тэгээ хүмүүс түргээд хүмүүсээс ингээ эрүүл мэндийн маш сайхан үр дүнгийн сонсож байгаа. Үнэхээр гоё байдаг. Их сайхан төсөл болсон. Тэр Мишель гоо сайхны цомог бол янз бүрийн арьсан зориулсан хэлбэрээр гарч исэн. Тэр сеньор экспертүүдийн ахуйн экспертүүдийн холбоо бол маш өгөөжтэй. Би бол тэгэл Мадам Латастыг ирнэ гэл тэгэхээр чинь 3 хуудас гождолжин асуудал ингээл бэлдсэн байсан. Тэгсэн чинь ирээл суугаад баг нэг өдөр суугаад энийн тэрний хас гүний одоо хөлний тосонд нь жишээлбэл гүний саамны цэцгийг нь ахиу хий. Өдрийнх нь тосонд нь гүний саамын илүү түлхүү хийж гэдэг юм уу. Бараг ингээл нэг өдрийн дотор бидний хэдэн сар шийдэх юм дор нь хараад тэр туршлагатай гоо сайхны үйлдвэрлэгч хүн чинь шууд хэлээд өгч байгаа юм чинь. Түрүү ярьжсэн сэдврүүгээ бас эргээд орё гэж бодож байна. Яагаад гэхээр та бас энэ биологи идэвхт байц те хүнсний нэмэлт бүтээгдэхүүнээр юун талаа мэрэгсэн юм бэлээ. Хүмүүс бас олон зүйлийг асууя гэж бодож байгаа те. Тэр нь дундаас омегагаас гадна хүмүүс бас кальциум бүтээгдэхүүн хэрэглэдэг штэ те. Энэ тал дээр та бас юу зөвлөхөө, ямар хөө зүйлийг хэрэглэвэл ер нь зүгээр хэрэглээд авах хэрэгтэй юм уу? Ямар үед хэрэглээд, ямар үед хэрэглэхгүй байх юм те. Тийм одоо бол ер нь миний төгсж ирж байгаа үед бол хүмүүс хүнсний нэмэлт их бага хэрэглэдэг, нэг витамин нэрзэл хэрэглэдэг байсан. Одоо бол ерөнхийдөө хүний эрүүл орших гэдэг бол дотоодтой эрдэс бодис амин дэм за тэгээ уурга нөхөх тий уурга дотроо нөгөө коллаген энэ гурвыг нөхөх гэдэг асуудал үндсэндээ л тэг ашигтай бактери тийм ээ. Эдгээрийг нөхөх асуудал ерөөсөө хүний эрүүл орших үндсэн одоо суурна гэж үзээд байгаа. Тэр кальци гэхээр одоо миний мэргэжлэр бол нэг эрдэс гэдэг маань эрүүл мэндийн нэг эрдэнэс нь гэж үздэг. Одоо кальцигаас 150 гаруй
төрлийн өөрчлөлт эмгэг хүнд илэрдэг, ясны сэргэлжилж явагдана, цуцны нэвчлэлтэнд өөрчлөлт орно. За тэгэл стресс нөгөө стрессийн гормонуудын ялгарл гэх мэтлэнгээр тэгэл жин нэмэх хасах. Тэгээд хамгийн гол нь шүлтлэг орчин үүсэх асуудал. Кальцид маш чухал байдаг. Яа тэгвэл одоо ингээд хүчил шүлтийн тэнцвэр алдагдсан бол хүний бодисын солилцоо алдагддаг. Бидний одоо миний мэргэжлэр чинь одоо нөгөө биологийн хурцсуур гэдэг маань 70 гаруй мянгаараа бидний дотор байж байгаа учраас бид нэр ингээд амьдраад амьсгалаад эрүүл сарвал бодож сэтгэж яваад байгаа гэж үздэг байгаа шүү дээ. Гэхдээ тэрнээс бүр нарийн судлагдаад бүр аагаас яа хүртэл судлагдсан нэг 4000 гаруй байдаг. Тэр 70 мянган биологийн хурцсууруудыг ажилуулахад эрдэс бодис амин гэмүүд маш чухал. Тэр дотороо бол кальци бол 153 төрлийн өөрчлөлт өгдөг. Гэхдээ кальцийн ямар бэлтгэл ухаа гэдэг нь маш чухал байдаг. Кальцийн судалгаагаар бол одоо кальц хлорид хийхийг хоригдсон тийм ээ. Яг л судасны шохоожлт үүснэ. Глюконат кальц аргагүй одоо бүр нэг шаардлагатай тохиолдолд гарсан тохиолдолд нэг 2-3 өдөр хариулж болно. Тэрнээс илүү болохгүй гэж яриад байгаа. Яг тэгвэл кальци хлорид, кальцийн карбонат, глюконат эдгээр маань шохоожлт үүсэх хэрэгтэй байдаг. Тэгэхээр кальцийн цитрат малат буюу нимбэг хүчлийн давсны хэлбэр бол хамгийн сайн шимэгдэх чадвартай кальци гэж үздэг болсон. Дээрэс нь кальцийн шимэгдэлтэнд юу нөлөөлдөг гэхээр магний дутагдал бас их нөлөөлдөг. Кальцийн магний хоёр бол харилцсан синергетик буюу биеийн шимэгдэх чадварыг сайжруулах үйлдэлтэй. Дээрэс нь D витамин байх ёстой. D кальцийн бэлтгэл K2 гэдэг витамин байх ёстой гэж үздэг. К витамин бол илгэнээс нөгөө цусны бүлэгнэлтэнд нөлөөлдөг витамин гэж үзэжсэн бол дөнгөж 2007 онд нэг X фактор эрдэсийн шимэгдлийг сайжруулад идэг нэг X хүчин зүйл байгаад энэ юу юм бол гэсэн чинь K2 гэдэг амин дэм юм байна гэж бодсон байна. Тэр K2 амин дэм болохоор зэрэг кальцийн хаанд байх ёстой, ясандаа байх ёстой. Ясанд хөрвж өгдөг гэнэ. Тэгэхээр зэрэг кальцийн бэлтгэлд бол кальцийн нимбэг хүчлийн давс, D витаминтай, магнитай, K2-тай байх юм бол одоо хамгийн сайн шимэгдэг судасны ханыг шохоожуулдаг одоо бөөр өнтер чулуу жилж шохоожлт үүсгэдэг юм сайн хэлбэр гэж үздэг юм байна. Кальцийн бэлтгэл, кальци бас одоо хүмүүсийн ясны сэргэлжилт явагддаг гол шалтгаан нь бол бие хүчлэгчтэй холбоотой байдаг. Яг бол бид нөгөө химийн хичээл дээр үзчихсэн шүү дээ. Кальци гэдэг маань газрын шүлтэд эрдэс. Тэр бидний бие хүчлэгчээр зэрэг нөгөө хүчлэг болсон биеийн орчныг манд засахын тулд яснаас нөгөө шүлтлэг эрдэс кальци маань сугараад идэг. Тэрнийг маань энэ нөгөө бамбаа булчирхай ээж бамбаа хоёрын ялгаруулдаг кальцитонин паратироид гэдэг хоёр төрлийн гормон зохицуулдаг шүү дээ. Кальцийн тухайд бас тийм бахан сая D витамин гэдэг тааст орцоо тий. D витамины хэрэглээ бас ер нь нэлээд чухал яригдж байгаа сүлээ. Тэгээд Монгол хүмүүс бол D витамины дутагдал их байдаг юм байна гэсэн ийм судалгаач бас хийгдсэн байдаг. Тэр D витамины та ямар зөвлөгөө вэ? Тэр D витамин Монголын нөгөө өндөрлөг газар тэгээд бид нар нөгөө эрс тэр суур амьсгалтай учраас арьсаа тэр болгон ил гаргаж явдаггүй битүү хуцалдаг энэс болоод бас D витамины нарнаас авч чаддгүй гэж үздэг тийм ээ. Гэхдээ сүүлийн үед бол D витамины судалгаан дээр маш их өөрчлөлтүүд гараад байгаа. D витамин бол кальцийн шимэгдэлт, гормоны үүсэлт, нөгөө прогестерон, тестостерон, стрессийн гормонуудын үүсэх асуудал, ясны сэргэлжилттэй, сэтгэл готрол, илүүдэлчин хураах, таргалах бүгдээрээ одоо тэгээд дархлааны гол юу гэж үзээд байгаа шүү дээ. Хавдрын эсрэг үйлчлэл бол бас D витамин дээр их судлагдсан байт юм билээ. Гэхдээ D витамины тунгийн хувьд бол асар их өөрчлөлт гарч байна. Ерөн зөвөр аптекуудад, эмийн сонгуудад байгаа юмнууд бол 400 олон улсын нэг, 1000 олон улсын нэг чинь тэргээд байдаг. Тэгэхээр сүүлийн 22 оноос хойш ялангуяа гарч яхад 50,000, 60,000, 100,000 олон улсын нэгжтэй D витаминууд гарсан байгаа. Уухаар. Тэгэхээр тэрнийг болохоор зэрэг одоо лабораториудад нөгөө 30-100 нанограмм хэмжээтэй байх хэрэгтэй гэдэг
нөгөө дээгийнхээ хэмжээг үзүүлчихэд хэрвээ 30-аас доош байх юм бол 7 хоногт нэг удаа уухаар 50,000-тай D витамин одоо 3 сар хүртэл уугаад тий 7 хоногт нэг л удаа шүү дээ. Тэгээд дараа нь өргөжлүүлээд 5,000-тай 4,000-тай олон улсын нэвч D витамин уувал зүгээр гэж зөвлөд байгаа шүү. Гэтэ тэрнийг бол бас эмч нартайгаа зөвлөж хэрэглэхгүй бол альва юм ихтгэхээрээ багтахаараа аль нь тусахгүй тийм ээ ихтгэхээрээ бас хор болдог. Тэгэхээр энэчийн зөвлөгөөг харгалзаад шинжилгээгээ хийлгээд D витаминыг зохих тунгаар нь зүйтэй гэж үзнэ. бол зөвхөн одоо D витамин гэхгүй ямар нэгэн эрдэс бодис витамин тий шимтгий юм байх хэрэглэж байгаа бол гэхдээ шинжилгээ хийлгээд шинжилгээ шинжилгээг бол лабораториудад хийж болж байна. Зүгээр энэ цахилгаан соромжон долгионы үйлчлэлээр ямар түвшинд байна гэдгийг харч болж байна. Тэгээд тэр чинь биохимийн шинжилгээтэй яг одоо тодорхой харьцаатай ингээд харагддаг. Тэгэхээр зэрэг одоо ер нь орчин үед бол өөрийгөө эрүүл байлгах гэдэг бол өөрөөс хамаарах асуудал болчиход байна шүү дээ. Эмнэлэг эмчилгээ онцлогоо сайн болцсон тий. Тэгээ хамгийн гол нь бол өөрөөс чинь одоо улам жил тангахаа юу идэж уух үедээ ундаа явдал мөр гэдэг тий. Улирлын чанартай хооллолт, зөв хооллолт, хэвийн жинтэй байх дасгал хөдөлгөөн хол гэж тийм тэр одоо өөрөөс л хамаарал өөртөө оцчол толгой хөгж боломж бол бүрэн бий болчиход байна гэж одоо баярлаад байгаа шүү дээ. Яг үнэ. Тэгээд эрүүл мэнд гэдэг бол ерөөсөө бидний яг өдөр тутам юу хийгээд байгаа тэрнээс аяг хамаарал байхгүй. Бид нар ямар хоолнд өдөр юу идэж байна, орой юу идэж байна, тэр өдрийн турш хэрэглэсэн тэр хүний бед хэрэгцээтэй шимт хэмжээлийн бодисууд нь агуулгадаад байгаа мó, агуулгадахгүй байгаа мó тийм ээ. Нэг ижил төрлийн хоол хүнсийг идээд байна уу, өөр зүйлүүдийг хэрэглээд байна уу гэх ингээл хүний өөрөөс аяг хамаарал байхгүй. Юу сонгож идэж байна гэдэг чинь бид нар өөрсдөө сонгож байгаа шүү дээ тийм ээ. Түүнээс хүчээр одоо аманд хийж юм хийгээгүй. Тэгээд өөрсдөө бид нар хэрэглээд байгаа тэр хоол хүнсээрээ бас хүүхдүүдэд болж байгаа байхгүй. Тийм учраас хүүхдүүдийн хувьд бол бараг сонголтгүй тий аав ээж нь юу бэлдэж өгч байна, ах чинь юу бэлдэж өгч байна, тэрийг хүүхдэд чинь хэрэгжиж штэ тий. Тэгэхээр энэ тал дээр одоо энэ мэрэгжлийн тий салбарын түжүүлж байгаа энэ хүмүүсээ аль болохын подкастаараа оруулж хүмүүстэй одоо эрүүл мэндийн боловсролын дээшлүүлэг тий тэрийг яг өдөр тутам өөрсдөө амьдралдаа хэрэгжүүлэх тал дээр нь бас нэг юм дэмжлэг болох юм болов гэсэн үгнээс энэ подкастаа санаачлаад ингээд хийгээд явж байгаа. Тэгээд бас подкастт оролцож байгаа хүн болгоноос асуудаг нэг тийм сонцлолт ихэд асуултаа бай гэж бодож байгаа. Тэгээд тэрний нэг нь юу вэ гэхээр асмагч маань мэдээж одоо өнөөдрийг болтол энэ цаг хугацаанд маш олон янзын шийдвэрүүдийг амьдралдаа гаргаж явж исэн байгаа тийм. Тэгээд тэрэн дундаас ер нь одоо ингээ эргээ бодоход тэгээд тэрний зүйлийг хийгээд нэг тийм шийдвэр гаргаад тэр маань үнэхээр надад одоо ийм сайхан үр өгөөж би болгоцсон шүү гэж нартай хаваалцах нэг тохиолдол танд юу байна? Тэр хамгийн сайхан шийдвэр гэдэг маань би нөгөө мэрэгчлэрээ тууштай тулбартай ажиллах сонголтоо хийсэн маань бас хамгийн том гэж боддог. Одоо нөгөө хүмүүс ихэд бас өөр салбарт ажиллаж явсан баш там төгссөн хүмүүс тий өөр салбар руу ороод явсан. Хүмүүс яг хөө ер нь нөгөө санхүүгийн 90-ад онд чинь бас нөгөө санхүүгийн байдал өөрчлөгдөж ирэхээр аль хаана боломж сайтай байна тэр лөө явж исэн тал би. Тэгэхээр би бол мэрэгчлээ тойлбортой тууштай ажилласан бол миний хамгийн зөв шийдвэр болсон гэж үздэг. Дараа нь бол бас энэ хүнс судлал, хүнсний биотехнологиг хөгжүүлж хүмүүс одоо юу идээд ирүүл аж төрөх юм гэдэг хүнсний тэр биотехнологийн тэнхэн байгуулсан асуудал маань бас том сайхан шийдвэр болсон. Бас миний байрлаж явдаг нь юу гэхээр зэрэг хүнс биотехнологийн тэнхэн байгуулж явж исэн чинь 2004 онд олон жил бодож исэн туслын шингэний үйлдвэр байгуулах
үйлдвэрт маань хөрөнгө оруулах гадаадын 4 орны хөрөнгө оруулагчид олдсон байхгүй. Тэгээд тэр үед бол би өөрөө яг эмнэлгүүдээр дагуулж явуулаад хүмүүс нөгөө туслын шингэний реакцаас болд нас ордог. Тэрнийг бас эмнэлгээр ингээд харуулад тэр үед чинь дистиллятор 25 гэдэг одоо лабораторид шилшээ угаадаг ус нэрдэг төхөөрөмжөөр нэрсэн төхөөрөмж усанд натрийн хлор 0.9%-ээр хийгээл автоклавдал гаргаад пергаментын цаашаар буусан тийм чист саунд байгаа л хүмүүс тарьдаг байлаа шүү дээ. Тэрнийг хараад тэр гадаадын хөрөнгө оруулагч маань шоконд орсон байхгүй юу. Энэ туслын шингэний үйлдвэр гэдэг чинь ийм байдаггүй. Хүний туслаар ордог шингэн гэдэг маань маш өөр чанарын юм байдаг. Ийм одоо байдалд туслын шингэнийг үйлдвэрлээд хүмүүсийн судасрал шууд хийж байгаа юм бол бидний хөрөнгө оруулна гэдэг. Энэ Iveco гэдэг туслын шингэний үйлдвэрийг байгуулсан маань маш сэтгэл сайхан дурсамжлалд үлдсэн. Тэр Iveco-г байгуулахын тулд Францын Toulouse доорхон байдаг Францын эмийн үйлдвэрийн олон улсын GMP нэвтрүүлдэг байгууллагад одоо инженертэйгээ эмзүүчтэйгээ хамт гуруула сар гаруй суралцаж ирээд олон улсын GMP одоо үйлдвэрлэлийн зохистой дадлыг нэвтрүүлсэн юм туслын шингэний анхны үйлдвэрийг Монголд байгуулсандаа би сэтгэл маш их үеиг явдаг. Тэрнээс хойш бол туслын шингэний реакцаар хүн нас орлоо гэдэг асуудал нэг ч удаа сонсогдож байгаагүй. Сонсох хүндэслэл байхгүй. Угаасаа нөгөө 16 дамжлагаар усаа цэвэрлээд water for injection гэдэг тарилгын шингэний чанартай усыг гаргаж авах тэгээд бэлтгэлүүдийг хийх гэдэг бол яг олон улсын түвшинд олон улсын стандартын шаардлага хангасан нөгөө өндөр даралтайгаас энгийн даралтай болох юм надаа ариун өрөөнөөс энгийн өрөөрөө шилжих өндөр даралтай юм ISO өрөөнүүд тэгээд Итали, Германы тоног төхөөрөмжтэй ийм үйлдвэрийг байгуулсан даа баяртай явдаг. Тэр институт Della Garonne гэж Garonne гол дээр байдаг тийм Францын үйлдвэр гэдэг. Тэр энэ хэдэн хамгийн том сайхан дурсан төлдөөсөн мэргэжлийн таашаал гэсэн ажлууд юм да. Тэгээд альмагчийнхаа яриагнаас үнэхээр одоо тэр өөрийнхөө эзэмшсэн мэргэжлээрээ тууштай ажиллаад өнөөдрийн энэ зэрэг төхөөрөмж бол ялцчихгүй одоо маш гайхалтай зүйл юм. Ер нь бол бид нар юу ч хийжсэн тэр зүйлээрээ амжилтанд хүрэх гэх юм бол тууштай байх гэдэг чинь л одоо хамгийн чухал байгаа шүү дээ, тий. Ер нь одоо дасгал хөдөлгөөн хийх болох хэрэгтэй. Тэргээл энэ зүйлүүд чи ер нь бол бид нар мэддэг шүү дээ. Мэдгүй ерөөсөй байхгүй. Тэгээ хамгийн гол нь тэрийг яг хэрэгжүүлээд хийх болох дээр л нөхөө ноёноор ухаарна гэдэг шиг те заримдаа ингээд амжихгүй болол тэгэл өөртөө шалтгаан шалтгаан гаргаад нэрээ тэглэхгүй яг би чи ийм ажилтай байгаа юм чинь би ийм завгүй байгаа юм чинь миний энэ болохоо хэлсэн юм чинь гэдэг ингээд тууштай өргөжлүүлж чадахгүй байгаа маань л бид нарыг эрүүл мэндийн хямрах. За тэгэл тэрнээс цаашаа ингээд зөвхөн эрүүл мэнд гэхгүй те амьдралын амжилт өөртөө сэтгэл хангалуун байх гэдэг олон зүйлд нөлөөлдөг учраас тууштай байх гэдэг энэ гоё мэдлэгийг залуус бидэнд өгч байгаа танд маш их баярлалаа. Тэгээд магадгүй одоо миний асуугаагүй таны бас хүмүүсийг анхаараасай, залуучуудаа анхаараасай гэж бодож байгаа ямар одоо хуваалцах зүйл захиас танд байна? Ер нь тэгэл одоо миний насан дээр ирээд харж байхад хүн өөрөө өөрийгөө таны мэдхэл их чухал юм байна. Бидний эдис бие махбод маань маш их олон юмыг бидэнд хэлж өгдөг. Наад зах нь ингээд юу идэхээр аятайхан болоод юу идэхээр үзэхгүйдээ тавгүй болоод идэв тийм. Хинтээ уулзахаар сайхан болоод хинтээ авахаар уулзахаар тавгүй болоод идэв. Тэр болгоныгаа дотгошоогоо өөрийгөө хөгжүүлэх маш чухал. Тэгэхээр энэ өөрийгөө одоо таньж мэдхэд юу хэрэгтэй вэ гэхээр зэрэг өөрөө чинь явуулдаг энэ эрүүл мэндийн сургалт. Би бол 21 оны 9 сараас эхлээд өөрт чинь шавлаад 11 хөтөлбөрөөр суралцсан байгаа. Тэгэхээр үнэхээр энэ бол
цогц иж бүрэн тийм өгдөг байхгүй мэдлэгийг өгнө юу идэж уух хэвээр улирлын чанартай хийшаар одоо түрүүний нөгөө хоолны шингэц гэлдэг чинь цөв гэж ярьж байгаа шүү дээ тэр 7 цөв яаж үүсдэг гэдэгт яг тэр ферментэн хоол босруулах нарийн гидсэнд юу явагдаад идэв гэдгийг яг нөгөө талаас нь уламжлалт дэмжлэгийн талаас ойлгож авахд маш гоё байсан. Тэгэл улирлын чанартай үл юу хийн хавар намар 100 юу идэхийн тэрнийг мэдээд авчин тэгээ шин одоо кино будаач гэдэг юм уу хүч будаач гэдэг юм уу шар будааг бол дээр үед бол нохой мохой өхөр дижих тэгэл хол гэж үздэг байсан шүү дээ баг бидний жоохон байхад бол тэгтэл шар будаа гэдэг чинь хүүхдийн зайшгүй идэх хоол хүнс өөх тосны бодисын солилцоо тэгэл бөөрийн үйл ажиллагаа халуун бүлээн чанартай ч гэдэг юм уу те тэр идэх уух юмныхаа талаар тэр хийшар бадганы төлөвтэй яаж уялдж байгаа энэ талаар мэдлэг аваад тэгээд ямар дасгалыг хэдийд хийх юм нурууны хөтөлбөр гэхээр бас нуруунд зориулсан дасгалууд сэрэх тарих гэхээр тархины дасгалууд гэл те тэр энэ тэгээ бас бясалгал йогийн хөтөлбөрөөс гадна одоо дасгал хөтөлбөрүүд бүгдээрээ орохоос гадна өөрийн чинь энэ нөгөө Монгол уламжлалт ангаах ухааны мэдлэг дээрэс нь хятадын нөгөө цэгэн иллэг те акупунктур гэдэг биологийн идэвхтэй цэгүүдийн иллэг тэгээд нөгөө хүний дархлааг сайн байлгахад хамгийн чухал нөгөө хөлний дөрлөг орой болгон занд явах шийдэгдэх штеп тэр хөлний дөрлөг хийлгэж яхад энэ хэр хөвчний хандлагатай ч гэдэг юм уу тэр нөгөө ясны ургалж хоожилт явагдах гэж байгаа тэр эрхийн хурууны гадна талын ясн тэр дээр өөрчлөлт орж байгаа юмнууд бол алга болчтой штеп тэгээд тэр зүгээр өглөөний детокс гэлдэг чинь маш том үйлчлэлтэй аюурведийн шинжилгээ ухаанд бол тэр тосоор амаа зайлах гэдэг бол тэр аманд үрдсэн шүний турш өршиж орширсан бактериудыг цэвэрлээд тэгээд тэр амны хүндийн эрүүл авахгүй шүдний эрүүл мэнд сайжруулах биеийг хоргоожуулах маш их мэдлийг би өөрөө чинь сургалтуудаас олж авдаг. Тэгэхээр энэ бол номонд бичигддэггүй, сургуулиудад өгөгддөггүй. Тэгээд Монголын уламжлалт ангаах ухаан, хятадын уламжлалт ангаах ухаан, аюурведийн ангаах ухаан гэдэг энэ уламжлалт ангаах ухааны шилдэг одоо өвгөд нь болсон ийм шинжилгээ ухааны мэдлэгээс суралцж байхдаа би маш их баяртай байдаг. Тэгэхээр залуучуудыг бол энэ Занди багшийн хичээлүүдэд суугаад тэрнээс чинь бас хүн төвчээр хэрэгтэй. Зүгээр пооштой байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ сургалтуудаас сурснараа өөрийгөө таны мэддэг өөртөө отож болох тал руугаа илүү хөгжин. Тэгэхгүй ганцхан эмчид очоод эм бичүүлж аваад барай тасалд идлэг хийлгээд хүн ирүүл явна гэж байхгүй шүү дээ. Хүний бодол санаагаа засах бясалгалаас маш их юм сурж идэх байралтай. Тэгэхээр олон хүн өөрөө чинь шав болоод энэ өргөн мэдлэгээс чинь суралцаад өөрийнхөө эрүүл мэндэд эзэн болоод хүн эрүүл байвал тэгэл эрүүл бие саруулах ухаан гэвчээр бүхэл юм болно шүү дээ. Тэр энэ сайхан үйл хэрэгт чинь амжилт хүсье. Би тэг өөрөө чинь шав болоод суралцж байгаад их баяртай байдаг. Тэр хүн ер нь бас хэдийн мэдлэг авчаад тэгэл өөрөө хийгээд байх бас нэг хангалтгүй байдаг. Тодорхой хугацаанд эргээл ингээд зүүмэр ч юм уу онлайнаар ингээд суралцаад тэгээд өөрөө чинь өгдөг тэр хүмүүстэй бие биенээсээ суралцах, харилцан суралцах боломжийг бий болгодог гэдэг чинь надад бол бас маш их таалагддаг. Тэр хүмүүсээс ямар их сайхан юм боддог, юм мэддэг, юм сурцсан тэр дадлыг хөвшүүлээд өөрийнхөө эрүүл мэндийн эзэн болсон хүмүүс ямар олон байдгийг Америк, Голланд, Герман, Солонгост гэл энэ тэнд байгаа залуучуудад танилцал сэтгэл маш их баяртай сайхан байдаг шүү. Баярж явдаг. Багчтай маш их баярлалаа. Тэгээд ер нь хүн чинь ингээл насан туршаал савдаг гэж бид нар ярьдаг. Тэрийг
Яг чихнээсээ одоо надад харуулж өөрөөрөө үлгэр дуурайл үзүүлж явдаг алмагчраа маш бахархдаг. Тийм ч учраас одоо энэ хамгийн анхныхаа зочноор урьж таныгаа оруулсан. Тэгээд бид нар бас энэ мундаг хүмүүсээс мэдлэгийг нь авч сонсон, тэрээ мэддэг чаддаг зүйлийг нь одоо бүр дэрэгдэн очиж сургамаа гэхэд ядаж сонсно гэдэг чинь бас аюу хэрэгтэй зүйл байгаа учраас таныг бидэнтэй ингээд нэг өдрийг гаргаад өөрийнхөө амьдралынхаа туршлагаас хийсэн зүйлүүдээсээ өөрийнхөө одоо хувийн зөвлөгөөгөө өгөөд тийм ээ ингээд ярилцсан явдал маш их баярлалаа. Тэгээд энэ подкаст маань 14 хоногт нэг удаа шинэ зочинтой ингэж уулзалцж явах юм. Тэгээд та бүхэгээ миний YouTube сургыг дагаад дээрэс нь эрүүл мэндийн амжилтын коуч Амаахны доктор Занд гэсэн пэйжийг маань дагаж мэдээлэлтэй маань дандаа хамтдаагаарай. Өөрийнхөө эрүүл мэндэд, гэр бүлийнхээ эрүүл мэндэд дандаа хой нэмэр агуулж байгаарэ гэж хүсэж байна. Тэгээд бүгдээрэнд нь эрүүл их хамгийн сайн сайхан бүхнийг хүсье.